10 сарын 19 буюу одоогоос 11 хоногийн өмнө Францын нийслэл Парис хотод байдаг Луврын музейгийн үнэт эдлэлийг гэгээн цагаан өглөө дээрэмд нь тонсон хулгайч нарын талаарх сүүлийн үеийн мэдээллийг та бүхэндээ хүргэе. 3 дахь өдрийн орой 20 цагийн үед Парисын 13 дугаар дүргийн цагдаа нар болон түүн дээр нэмэгдэж зохион байгуулалттай гэмт хэрэгтэй тэмцэх албаны БРБ буюу тусгайгийн ажилтнууд хамтарсан нэг операц явуулсан. Тусгай ажиллагаа маш өндөр нууцтайгаас гадна нэг зэрэг 3 газар маш том баривчилгаа болсон учраас одоо сэжиглэж байгаа хулгайч нарыг бол амжилтаа саатуулж баривчилж одоо хэргийг мөрдөн байцаа шалгаж байгаа ажлын хэсэгт бол хүлээлгэж өгч чадсан байгаа. Энэ тухай дөрөвдүгийн өглөө ерөнхийлөгч Макрон рапорт өгөхдөө яг ийм хүмүүсийг ийм одоо зүйл дээр үндэслэж хойшлуулшгүйгээр 96 цагийн хугацаатай баривчилж гинэ гэдэг тийм мэдээллийг бас үргэлжлүүлсэн байдаг. Цагдаа нарын өөрчлөн мэдэгдэж байгаагаар бол ямар ч байсан Луврын музейгээс алдсан 8 ширхэг эд өглөгийн зүйл бол олдоогүй байгаа. Дээрээс нь энэ хэргийг зохион байгуулсан, найруулсан, уураг тарих болсон хулгайчийг нь бол бариагүй. Гэхдээ одоогийн байдлаар баривчлагдсан 5 хүний 4 нь оролцогч, нэг нь зохион байгуулалтанд буюу уураг тархинд нь ажиллаж ирсэн байж магадгүй гэж нэг хүнийг бол нэлээд айхтар шалгаж сэжиглэж байна. Мөн Парис хотын прокурор мэдэгдэл хийхдээ энэ хүмүүсээс гадна ахаад ганц нэг хүмүүсийн тухай мэдээллийг мөрдөн байцаалтын явцад бол олж авсан. Энэ хүмүүсийг баривчлах тогтоол болон зөвшөөрлийг манайхаас бол асуусан. Тэгээ энэ хэрэг дээр ажиллаж байгаа нарийн ширийн мэдээллийг бас хамаагүй задруулж болохгүй учраас энэ хүргээ дуусгая гэдэг үгийг хэлсэн байна. Өнгөрсөн 7 хоногийн Бямбгарагт 34 болон 39 настай 2 эрэгтэйг бол саатуулан баривчилсан. За нэг эрэгтэй нь бол Алжир гаралтай ийм залуу нисэх онгоцны буудлын дээрээс Алжир руу нисэх тикет авсан байсан. Буцаж Франц руу ирэх тикетийг бол бичүүлж аваагүй байхад нь нисэх буудлын дээр тусгайгийнхан бол баривчилж аюулгүй болгосон байдаг. За нөгөө эрэгтэйг нь яг тэр өдөр нь бас гинтийн довтолгоо үйлдэж бол баривчилсан Парисын ойролцоох дүүргээс. Энэ хоёр хүнийг ерөнхийдөө хэргийн газраас цугласан, авагдсан материал эд мөрийн баримтан дундуур хяналт шалгалт хийж явах үед кассаг болон хантаац дээрээс нь балкон дээр цонхны хажуугаас ДНК-гийн шинжилгээ үлдэгдлүүдийг олж авч бэхжүүлсэн. Яг үүний дагуу судлахад яхаарахгүй криминолог болон шүүхийнхний архивд энэ хоёр хулгайчийн ДНК мэдээлэл бол хангалттай байсан учраас хойшлуулшгүй арга хэмжээ явуулж энэ хүмүүсийн байршлыг тогтоож баривчлахыг бол хийсэн байдаг. Энэ цагдаа болон прокурорынхны гаргаж мэдээлж байгаа мэдээллээр багцаалаад үзэхээр ойролцоогоор нэг 4 хүн яг энэ Луврын музей рүү довтолж дээрэм тонуулга хийхээс гадна ахаад нэг 2 хүн ерөнхийдөө найруулгыг хийгээд толоос ч юм уу ерөнхий удирдлагаар хангаж исэн байна гэдэг тийм багцаа бол харагдаад байгаа. Тэгээ энэ хэрэгтэй холбогдуулж нийт 6 хүн сэжиглэж байгаагийн 5-ыг нь бол баривчилсан. Одоо ахаад нэг хүн ямар ч байсан цагдаа нарт баригдаагүй муур хулган болоод тоглоод явж байгаа. Нисэх онгоцны буудлаас баригдсан 34 настай Алжир залуугаас анхны мөрдөн байцаалд авахд бол хэлсэн байгаа. За эхний үед энэ 34-39 настай 2 хулгайч маань ерөнхийдөө байцаалтанд ороход бол өөрсдийнхөө эдлэг эрх буюу чимээгүй байх, мэдүүлэг өгөхгүй байх эрхийг бол эдэлж ямар нэгэн үг чимээг хэлэхгүй байсан. За ингээд ууггүй мөрдөн байцаасны эцэст 34 настай Алжир залуу юу хэлсэн бэ гэхээр би энэ хэрэгт чи ямар ч холбоо хамаарал байхгүй. Би мөрөөрөө хүргэлтийн жолооч хийгээд амьдарч идэг ийм эгэл даруу залуу гэж хэлсэн байдаг. Тэгээ энэ залуугийн тухай мэдээллийг архиваас ч юм уу холбогдох байгууллагуудаас эргээд харахаар яхаарахгүй орон байр болон хулгай, зам тээврийн зөрчил гэх мэт гэмт хэрэгүүдэд холбогдуулж торгуул ял шийтгэл эдэлж исэн ерөнхийдөө цагдаа нарт бүртгэлтэй хүн байсан байдгийг. За 39 настай нөхрийг бас ингээд шалгасан чинь бүр хүндрэх буюу Сан-Денид амьдардаг урд нь 8 болон 14 онуудад хулгайн хүндрүүлсэн гэмт хэрэгт холбогдож ял шийтгэл эдэлж хороо оронгоор явж исэн. Бас хажуугаар
нь ямар ч зөвшөөрөлгүй такси үйлчилгээ хийдэг байсан гэх мэтийн янз янзын хар түүхүүд бол цагдаа нарт ил болсон байдаг. Ерөнхийдөө энэ хэргийн ерөнхий хяналт тавьж байгаа хүн бол Парис хотын ерөнхий прокурор байгаа. Энэ хүн хэвлэл ярьцлага өгөхдөө өнөөдөр ингэж хэлсэн байлээ. Энэ Луврын музейгээс алдсан эд агуурс, эд хөрөнгө үнэт зүйлүүд маань бүрэн бүтнээрээ олдно гэдэг тийм итгэл найдвар одоо хүртэл бидэнд байгаа. Энэ эрдэнсийг бүтнээр нь ч юм уу энэ байгаа хэлбэрээр нь цааш нь дамлан зарах баймтанд өгнө гэдэг бол бараг боломжгүй. Энэ эрдэнэс рүү ойртох, энэ эрдэнсийг өөрийн болгоно гэдэг бол асар өндөр эрсдэлтэй учраас ерөнхийдөө худалдан авагч нар олдохгүй. Тийм учраас энэ эрдэнэс бүрэн бүтнээрээ буцаж Францын ард түмний хайртай музейд буцаж ирнэ гэдэгт бид нэр итгэлт өгсөөгөө. Энэ хэргийн араас манай улсын хамгийн шилдэг 60 цагтаа өдөр шөнөгүй 24 цагаар улгаач нарын араас хөөцөлдөж байгаа, бас боломжийн хэмжээний амжилт гаргаж байгаа. Ямар ч байсан цаг хугацаа өнгөрхийн хэрээр энэ хэргийг маш хурдан илрүүлж та бүхэндээ эргэж тайлагна гэдэг мэдээллийг бол прокурор өгсөн байна лээ. Мөн прокурорын хэлж байгаагаар бол яг одоогийн байдлаар энэ хэрэг дээр зохион байгуулалттай гэмт хэрэгтэй тэмцэх албаны 60 шилдэг мөрдөгчөөс гадна нэмээд соёлын өв болон түүний хууль бусаар олж авсан, борлуулсан, нуун дарагдуулсан, дамлсан гэх хэрэгүүдэд ажилтдаг 100 орчим мөрдөн байцаагч нар нэмэгдээд 160 шилдэг энэ төрлийн гэмт хэрэгээр дагнсан мөрдөгч нар бол ажиллаж байгаа гэдгийг бол хэлсэн. За тэгээ үлдсэн нэг гишүүнийг яг хаана ямар газар байгаа нэр усыг хэл гэдэг шахалт шаардлагыг бол баригдсан хулгайч нарт бол тавьж байгаа. Тавьж байхад 5 хулгайч ерөөсөө үлдсэн нэг хулгайчийн талаар ямар нэгэн А, Б үсэг хэлэхгүй ерөнхийдөө гүрийсэн маягтай байж байгаа гэдгийг бол хэлж байгаа. Гэхдээ энэ хэрэгт холбоотой захиалсан, магадгүй гүйцэтгсэн, оролцсон бүх хүмүүсийг мөр даран илрүүлнэ гэдэг бол цаг хугацааны асуудал юм а гэдгийг Парис хотын ерөнхий прокурор шууд хэлж байгаа. Зохион байгуулалттай тэмцэх албаны туршлагатай мөрдөн байцаагч нар энэ 5-ыг ерөнхийд нь мөрдөн байцаалтанд ээлжилж оруулаад хэргийг бол шалгаж явах үед зарим сэжигтнүүд энэ хэрэгт оролцсноо хэсэгчилж бол хүлээн зөвшөөрсөн байгаа. Тэгээ энэ хэрэг дээр прокурор аль хэдийн хавтас тэрэг нээгээд 15 жилийн хорих ялтай хэрэг дээр нэмээд 10 жилийн буюу зохион байгуулалттай гэмт хэрэг зохион байгуулсан, эзсэн, оролцсон гэх зүйл ангиудыг цаашаа нэмэгдүүлээд явна гэдэг тийм хэргийн зүйлчлэлийг бол танилцуулж байгаа. Тэг ямар ч байсан энэ хэрэгт оролцсон, энэ хэргийн ард магадгүй захиалагч эсвэл бүр том бүлэглэл байхыг бол үгүйсгэхгүй. Тэгээ Францын Парисын тэр тусмаа энэ улсын соёл түүхийг харуулсан маш том эрдэнэсийг зориг гарган хулгаалсан, магадгүй түүнийг худалдан авахар бэлтэж байгаа хүн байх юм бол та бас энэ гэмт хэрэгт татагдан орох аюултай учраас дэлхий даяар эрен хайж байгаа энэ эрдэнэсийг авахгүй байгаа газрыг нь мэдээлэх юм бол эсрэгээрээ шагналтай байгаа шүү гэдэг мэдээллийг бол аль биесээр өгж байгаа. Тэгэхээр энэ гэмт хэрэгт оролцсон хүмүүсийн ДНК болон өөр олон нотлох баримтууд, камер болон хувцс хунар янз янзын зүйлээс илэрч авагдсан учраас харахгүй энэ хэрэг бол илэрж байгаа юм байна гэж ойлгож байна. Тэгээд ямар ч байсан Францын шилдэг цагдаа нарын ажиллаж байгаа магадгүй Францад болсон 100 жилийн өнгөрсөн 100 жилд болж байгаа хамгийн өндөр хохиролтой, хамгийн дэлхийг донслогсон хэрэг байж магадгүй гэдэг үүднээс хүн болгон энэ хэрэгт нэлийн итгэх зүтгэлтэй ажиллаж байгаа. Тэгээд Францын Парис хотын прокуророос ард түмэндээ гарч уриалга хэлсэн. Тэгээд сонор царимжтай байгаарай. Энэ хэргийн талаарх мэдээллийг та бүхэн хэрвээ мэдчихэв сонссон бол маш яралтай холбогдох хүмүүст нь хэлээрэй. Энэ эрдэнэсийг олох ажиллагаанд хүн болгон бас туслаарай гэдэг үгийг бол уриалгыг гаргасан байдаг.
Ерөнхийдөө нэг иймэрхүү том хэрэг хэцүүлтэй. Тэр тусмаа одоо энэ өнгөрсөн 11 хоногийн хугацаанд одоо Луврын музейд маш олон тооны шалгалтууд орж байна. Дотоод хэргийн болон аудитын, хамгаалтын, одоо тэ тусгай албаныхны шалгалт гэх мэт маш олон өндөржүүлсэн шалгалтууд ороод олон алдаа дутагдлыг илрүүлсэн. Дээрээс нь одоо музейн удирдлага Парисотын цагдаагийн даргад одоо хүсэлт гаргаж Луврын музейд цагдаагийн одоо тэ хэлтэс хэсэг байгуулъя гэдэг одоо санал хүсэлтийг гаргасан. Энийг нь одоо Сенат болон их хурлаар шийдвэрлэж төсөв мөнгө болон цааш аюулгүй байдал яаж ажиллах, эрх зүйн ямар өөрчлөлт гарах гэх мэт бас олон хийх ажил байгаа учраас одоохондоо хэлэхэд эрт байна гэж хэлж байгаа. Ямар ч байсан хэрэг гарсны дараахан одоо хэргийн газрын үйлчлэгийг маш сайн хийгээд хэд хоногийн дараагаас одоо системтэйгээр одоо зарим хэсгүүдэд жуулчдыг бас оруулж Луврын музейг бол нээсэн байдаг. Ерөнхийдөө тэгээд энэ хэрэг дээр авагдж байгаа эдмэрийн материал энэ бүх зүйлүүдийг ингээ хараад байхаар яхаарахгүй одоо энэ хуучин цагдаа нарт бүртгэлтэй байсан ДНК болон гарын хээгээрээ бүртгэлтэй байгаа хулгайч нар орон шоронд орж исэн хулгайч нар ерөнхийдөө холбогдсон байгаа нь бол ойлгогдож байна. Тэгэхээр Монголд ч гэсэн яг иймэрхүү төрлийн гэмт хэрэгт холбогдож исэн хүмүүсийг одоо тэ архивлж мэдээллийг нь хадгалж энэ төрлийн гэмт хэрэг гарах юм бол яаралтай одоо шалгаж явах юм болвол магадгүй цаг алдахгүйгээр хэргийг одоо илрүүлэх, хурдан шаархай одоо баримтлах иймэрхүү одоо амжилтууд илүү төлхөө гарах юм байна гэж бол харагдаж байна. Тэгэхээр энэ архивлэх, мэдээллийн баазыг хөгжүүлэх, хоорондын одоо тэ төрийн албаны хоорондын уялдаа холбоог сайжруулна гэж явах юм бол ер нь амжилттай байна гэдгийг харж байгаа. Гэмт хэрэг гарна мэдээж түүнийг илрүүлэхэд хулгайчаас нэг юм уу хоёр алхмын урд үргэлж цагдаа болон хүчний байгууллагынхаа ажиллахад бол технологи талаасаа Монголд бол нэлээд хөгжүүлэх хэрэгтэй байна гэдэг нь бол энэ хэрэг дээр л харагдаж байгаа. За ингээ өнөөдрийн оруулсан одоо тэ сүүлийн үеийн мэдээлэл буюу Луврын музейтэй холбоотой гэмт хэрэгт холбогдсон хүмүүсийн талаарх мэдээллийг маш товчхон тодорхой хэлж өгсөн гэж найдаж байна. Тэгээд орж гараад ойрхон байж байгаараа дараагийн гой гой түүхүүд араараасаа угсраад орж ирнэ.